Хятад, Вьетнам, Монгол, Камбожид гарсан африкийн гахаа мэлзэн өвчин сүүлийн үед хойд Солонгост хүртэл дарсан бөгөөд Солонгост нэвтрэхүй хэмээн нэлээд санаа зовнож байна. Африкийн гахаа мэлзэн өвчин нь одоогоор эмчилгээ болон урьдчилан сэргийлэх вакцин байхгүй тул нэвтрэхээс урьдчилан сэргийлэх нь хамгийн дээд арга болж байна. Иймээс хөдөө аж ахуйн малын халдварт өвчнөд тэмцэх газраас энэ жил 6 сарын 1-ээс эхлэн гар ачаанд байгаа амьтны гаралтай бүтээгдэхүүний талаар мэдэгдээгүй тохиолдолд дээд тал нь 10 сая вооны торгууль оногдуулах болсон. Африкийн гахаа мэлзэн өвчин гарсан орнуудаас гахаа мах болон түүнтэй холбоотой бүтээгдэхүүнийг бүртгүүлж мэдэгдээгүй тохиолдолд хэдэн удаагаас нь хамаарат тус бүр торгууль ногдуулж байна. Гадаад иргэдийн хувьд торгууль төлөөгүй тохиолдолд нэвтрэх хэсгийг хасах юм уу, орсон суухыг хязгаарлах зэрэг таагүй нөлөө үзүүлэх юм байна. Мөн хилээр нэвтрэх үед махан төрөл болон хямс, өсөсөг, борц зэрэг хагас боловсруулсан бүтээгдэхүүнийг нэвтрүүлэхийг хориглох бөгөөд авч гарах шаардлагатай тохиолдолд аялагчдын гар ачааны бүртгэл тэмдэглэл хийж, нис конгосны буудал болон усан бомтоор нэвтрэхдээ 20 царийн төвд мэдээлэл хийх хэрэгтэй. Эцэст нь хэлэхэд мал аж ахуй болон хөдөө аж ахуйн салбарт ажилладаг хүмүүс гадаадд аялж ирснээс хойш 5 өдрийн дотор хөдөө аж ахуй болон мал аж ахуйн фермүүдээр очихгүй байхыг хүсэж байна. Та бүхний чин сэтгэл Солонгосын аюулгүй байдлыг хамгаалах болно. Өнгөрөх 11 сард Сувонд Хятадын Солонгос үндэстэн 40 гаруй хүн Обстелийн үл хөдлөх хөрөнгийн давхар гэрээний залилангаар 500 сая орчим вооны хохирогч болсон. Хохирлоо барагдуулж чадах эсгийг мөн иймэрхүү залилангаас урьдчилан сэргийлэхийн тулд хэрхэг талаар тодорхой авч үзье. Тухайн Обстелийг хариуцж байсан Хуан, байр түрээслэгч Хятадын Солонгос үндэстэн 40 иргэнтэй гэрээ байгуулж байрны эзний дүрээр хуурч байр түрээслэгчтэй өндөр барьцааны байрны хөлс төлөхгүй амьдрах гэрээг байгуулж, харин байрны эзэнтэй сар бүр хөлсөө аваад амьдрах байрны гэрээг давхар байгуулж, байрны барьцаанд 500 сая вооныг завсан байна. Байр түрээслэгч Хятадын Солонгос үндэстэн 40 иргэн гэрээ байгуулах үедээ байр хөлслөх гэрээгээ байрны эзэнгүй үл хөдлөх хөрөнгийн зөвшөөрлөгүйгээр тухайн Обстелийг хариуцж байсан Хуаны үгэнд итгээд гэрээ байгуулсан боловч энэ нь алдаа болсон байна. Маш хүнд байна. Бид яаж хөлсөө уурцгаж олсон мөнгө билээ? Сүүлийн үед ажил ховор байхад эннээс болоод ажил хийж чадахгүй, хоолоо ч идэж чадахгүй байна. Энэ асуудал шийдэгдэхгүй бол энэ байранд хоолоогоо боож өгөх хүмүүс ч гарах байх. Хохирогчид одоогоор гадаад ажилчдыг дэмжих төв болон Солонгосын өмгөөлөгчдийн холбоо хуулийн тусалцаа үзүүлэх газар зэрэгээс тусламж авч байрны барьцааны мөнгөө олж авахар заргалдаж байгаа. Үл хөдлөх хөрөнгийн давхар гэрээний залилангийн гэмт хэрэгтэн бүр тодорхой байхад хүртэл барьцаагаа буцаан авч чадахгүй тохиолдол их. Ийм хохирол амсахгүй байхын тулд байр хөлслөх гэрээг хийхдээ байрны эзэнтэй шууд нүр туулж хийх хэрэгтэй бөгөөд үл хөдлөх хөрөнгө зөвлөлттэй гуруулаа байгаа тохиолдолд хийх ёстой. Мөн хамгийн аюулгүй байрны гэрээ бол захилхаан гэрээний системээр дамжих нь юм. Энэ систем нь байр хөлсдүүлэгч болон хөлслөгч, үл хөдлөх хөрөнгийн зөвлөлтлөгч бүгд банкнаас магадлан итгэмжлэгдсэн гэрчилгээ аваад гарын үсэг зураад гэрчилгээтэй захин баримт бичгийн төвөөр дамжуулж хизээч хаанаас гэрээний агуулгыг шалгаж болно. Эцэст нь хэлэхэд хамгийн чухал зүйл бол онцгой хямдхан үл хөдлөх хөрөнгө сэжигтэй эсхийг шалгах хэрэгтэй. Солонгосын зөрчдсөн үгэст хорвоод үнгүй зүйл гэж үгүй гэж байдаг. Гадаад иргэдийн хувьд ч гэсэн сайн хянаад цаашид үл хөдлөх хөрөнгийн залилангийн хохирогч битгий болоосоо гэж хүсэж байна. MNTV-гээс гадаад иргэдтэй холбоотой хэрэг зөрчлийн дүрс бичлэг болон мэдээллийг авч байна. Мэдээлэл өгөхийг хүсэж байгаа хүн утас болон имейлээр холбогдно.